Өнөөдөр нийслэл хот төсөн байгуулагдсны 375 жилийн өнөөдөр нийслэл Улаанбаатар хотын түүх бол Монгол улсын 400-ны түүхийг харуулдаг. За Улаанбаатар хот өнөөдөр 21-р зууны Монголын улс төр, эдийн засаг, шинжлэх ухаан боловсрол болон аж үйлдвэр худалдаа үйлчилгээний төв Монгол улсын нийт хүн амын бараг тал орчим хувийн амьдарч байгаа гэдэг утгаараа улсын цогцлох зүрх хөгжлийг тэтгэх амин суудсан болсоор ирлээ. За нийслэлийн өдрийг тохиолдуулан иргэдийн төлөөлөгчдийн хурлын хүндэтгэлийн чуулга өнөөдөр хурлаа. Хүндэтгэлийн чуулганд нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч Батул үг хэлж хурлын төлөөлөгчдөд болон нийслэлчүүдтэй хандан илгээлт хүргүүллээ. Улаанбаатар хот шинэ хөгжил шинчиллийн босгон дээрээ ирээд байгааг хүндэтгэлийн чуулганы үеэр хотын дарга онцолсон. 2030 он хүртэл хөгжүүлэгчийн хандлага гарсны дагуу хот ажлаа зохион байгуулж байна. Ирээдүйд нийслэл хот маань нэг төвтэй биш 8 дэд төвтэй болно. Энэ хүрээнд Баян хошуу сэлб төвүүдийг байгуулахар Азийн хөгжлийн банкнаас санхүүжилтэд бүрэн шийдвэрлээд байгаа. Энэ ажил ирэх хонд барилгын ажлаа эхлэн гэдэг мэдээг өнөөдөр өгсөн юм а. Түүнээс гадна дэлхийн хэмжээний томоохон арга хэмжээнүүдийг хүлээж авах зорилтод Улаанбаатар хот өмнө тавьсан. Үүний тулд эдийн засаг дэдгүцсийн багтаамжаа хөгжүүлэх зайлшгүй шаардлага гарч байна. Олон сорилтч байгаа гэдгийг энэ үеэр хэллээ. Хотын ирээдүйн дүр зураг бид нар энэ ирчээр явж чадах юм бол 33 онд Юнирсаа тэмээх оюутны олимпик авна, 40 онд дэлхийн олимпик авна. За гэхдээ бид энэний эхлэл болох нэг том чухал ажлыг ойрын хугацаанд хийх ёстой. Энэ бол 16 оны 7 сард Европ Азийн төрийн тэргүүнүүдийн энд ирэх чуулганд бэлтэх ёстой. Энэ чуулга уулзалт бол үнэхээр их ер усын бэлгэдэлтэй чуулга уулзалтаа гэж хөвдөө бодож байгаа юм. Монголын түүхтэй ч эргэж холбож үзэх юм бол арга байхгүй хутга учиртай ийм дэлхийн чуулга болно. Би ерөнхийдөө дэлбэгт оржод ийм чуулга уулзалтыг Монголд хийлгэх энэ санаачлагыг авчирсанд нь нийслэлчүүдийн хувьд гүнээ талархал илэрхийлье гэж бодож байна. Улаанбаатар хот Монгол улсын соёл эдийн засаг улс төрийн төв байж ирсэн. Монгол улсын нийслэл өнөөгийн хотын өнгө төрхөө олж төлөвшөх хүртлээ 375 жилийн ардаа үджээ. Энэ хугацаанд бусад хотуудтай ах дүүгийн болоод найрамдалт хамтын ажиллагааг өргөжүүлсээр ирсэн. Өнөөдөр найрамдалт харилцаатай Токио, Пхеньян, Тижан, Ирээн зэрэг хотууд замун ах дүүгийн харилцаатай Бээжин, Анкара хотын төлөөллүүд нийслэл хотын 375 жилийн ойд баяр хүргэсэн юм а. Туркийн Анкара хот Улаанбаатар хоттой олон жилийн харилцаатай. Сүүлийн үед харилцан айлчлал эрчимжиж яриа хэлцээр тогтворчж байгаа. Энэ хэрээр хамтын ажиллагаа өргөжиж байна. Анкара хотын нэрэмжит годамжийг тогтжуулсан бусад салбарт хамтран ажиллаж байгаа ах дүү хотуудын харилцаа цаашид улам өргөжнө гэдэгт итгэлтэй байна. Хүндэтгэлийн чуулганы үеэр мөн Улаанбаатар хотын үе үеийн удирдлагууд, улсын хурал, Монгол улсын засгийн газар хамтын ажиллагаатай улс орнууд тэр дундаа Улаанбаатар хотыг орчин цагийн хот болгон хөгжүүлэхэд дэмжиж тусалж ирсэн Орос улбооны улс болоод бүгд найрамдах хятад ард улсын ард түмэн засгийн газарт талархлаа илэрхийллээ.